Тэгэхээр өчигдөр Улаанбаатар хотоос Эрдэнэс Тавнолхой компани Эвнэгдэл Үйлдвэрчний холбооны төлөөлөл Баян Онгор аймагт ирээд байна. За учир нь MMC буюу Energy Resource компани ажилчдынхаа цалинг өгөхгүйгээр дарамтлан за хүчээр Баян Онгорт очиж элдв учрын төлөө саналаа өг хэмээх хотоос 1800 гаруй ажилтнаа илгээсэн байна. Ажилчдын нийгмийн дадгалын дэвтэр дээр бичилт хийсэн атлаа тамаг дарж өгөхгүй байгаа гинэ. За энэ үйл явдал бол иргэдийг сонгох эрхэнд шууд халдаж байгаа шудраг бос уулдал хэмээн ийхүү залуучуудын төлөөлөл хонгорчуудад мэдээлэл өгөхөөр ирсэн байна. 1072 ширхэг хувьцааг манай ард түмэн сая бол сонгуулийн үеэр ерөнхийдөө амь орлоо гэж яриад байна. Энэ бол сонгуулийн үеэр амь орж байгаа асуудал биш. Өмнө бол Инх сайхан сайд бол 1072 ширхэг хувьцаа бол цаас юм а гэж хэлж ирсэн. Үгүй ээ, энэ бол цаас биш. Өнөөдрийн засгийн газрын нэрлэлсэн үн боёо 933 төгрөгөөр Эрдэнэс Тавнолхой 15 тэрбум хувьцааг бодож үзэх юм бол 14 их 80 төгрөг болж байгаа юм. А үүний 20% Монголын ард түмэн эзэмшиж байгаа 3 сая хувьцааг. Тэгэхээр Монголын ард түмэн бол өнөөдөр та бүхэн хувьцаатай шүү. Та нарын хувьцаа бол үнэтэй шүү гэдгийг бол нэг бодлын мэдрүүлж байгаа. Бид нар энэ талаар бол энэ 1072 ширхэг хувьцааны талаар ойлголт өгөх гэж Эрдэнэс Тавнолхой үйл ажиллагааны талаар ерөнхийдөө энэ хонгор нутгийн хүмүүст мэдээл өгөөд явж байна л да. За унаас гадна Energy Resource компани Эрдэнэс Таван толгойг авахын тулд энэ сонгуул ийхүү хүч хайж за хуулийн зорхойг ашиглан ажилчдаа шантаажилж ийхүү баян хонгорчуудыг илт доромжилсан үйлдэл хийж байна. За мөн Эрдэнэс Таван толгой 1070 ширхэг хувьцааг үнэгүй мэтээр иргэдэд ойлгуулж уусан. Тэгвэл энэ хувьцаа нийтдээ 14 их 80 төгрөгтэй тэнцэг их хэмжээний үн бүхий хувьцаа гэдгийг хэлээд за сонгогчдын эрхэнд халдаж байгааг хатуу шүмжилсэн юм. За Баян Онгор аймгийн уугуул иргэд ирэх 4 жил хинний төлөөллийг төр дэлгэхийг хонгорчуудаас биш за хотоос ирсэн нэг компани ажилчид сонгох гэж байгаа залуусын төлөөлөл ийхүү бухимдаж эсэргүүцэж байна.